За сайн байцгаана та бүхэнд орой мэндийг хүргэе. За тэгээд өнөөдрийн видеогоор та бүхэнд Adobe Audition дээр дууны хоолойг салгаад за энгийн төвшөнд дуулах програм буюу инструментал хэрхэн бэлтгэх амархан аргыг зааж өгөхөөр бэлтгэсэн байна. Яагаад энэ хичээлээ дахиад орж байгаа вэ гэхээр өмнөх хичээл маань бол дууны хувьд жоохон асуудалтай зөвхөн миний яриа сонсогдоод цаана ажиллаж байгаа компьютерийн маань дуу буюу аудио дуурахгүй байсан учраас энэ хичээлийг дахиад орж байгаа маа. Тэгээд та бүхэн маань энэ хичээлийг үзээд өөрсдөө бүтээгдэхүүн байдлаар панорамыг бэлдээд за мөн цаашид Adobe Audition програмыг ашиглаад мөн монтажлах, засварлах тийм ажлуудыг хийх юм боломжтой байгаа. За юуны өмнө мэдээж бүгдээрээ Adobe Audition програмаа ажиллуулна. За Adobe Audition програм маань өнөөдрийн заах програм маань Adobe Audition CC 2019 гэсэн програм байж байгаа. За тэгээд бүгдээрээ бол Adobe Audition програмаа асаагаад за тэгээд оруулж ирэх дуугаа оруулж ирнэ. Шууд чирээд оруулаад ирчихнэ. Эсвэл файл импорт гэж оруулж ирнэ. За өнөөдөр бол би Дуучин Батулгын Говийн хүүхнүүд гэдэг дууны хоолойг арилгаж үзүүлье. За ингээ ороод ирчлээ. Ороод ирсний дараа дуун дээр 2 удаа дараад за тэгээд энэ effect track гэсэн чишээж байгаа. За энэ рүү ороод stereo imagery гэдэг center channel extractor гэдгийг сонгоно. За энийг сонгож чинь. За хэдүүлээ эхлээд ямар ч байсан тоглуулаад үзье. Keyboard-ноос заах буюу space төвчлөрийг дараад ажиллачихна. За энэ бол энийг идэвхжүүлсэн үед ингэж ажиллаж байна. За энэ эффектик байхгүй. За дуулалтыг хөөсөж. За тэгээ бүгдээрээ хойлуулад Говийн хүүхнүүд өнгөтэй амнаа жолны рахна утадэрха яндамха урад үчигдэх яроха таван хамтдаа дүүрэн жаргалтай талын хүнний за энэ нэг юм сонсогч тий. За тэгвэл бүгдээрээ stereo imagery center channel extractor. За эндээс ороод vocal remove гэдгийг сонгоод за тэгээд дахиад яг сайн хэсгээ сонсоод үзье. Ингээ ерөөхдөө яг Дуучин Батулгын өөрийнх нь дуулсан хоолой байхгүй болоод арт нь явж байгаа вокал хийж байгаа хоолойнууд бол хүмүүсийн хоолойнууд бол сонсогдож байгаа. Тэгэхээр та бүхэн маань одоо ингээд энэ дууны панорамыг хадгалж аваад за тэгээд ажиллах боломжтой байж байгаа. За ингийн тулд бид нэр энэ доор apply гэдэг за энэ effect track гэдэг зүйлсний доор apply гэсэн сонголт хийж байгаа. Энэ сонголтыг идэвхжүүлснээр энэ дуу маань бол өөрөө за инструментал болоод хуурчж байна л гэж ойлгох хэрэгтэй. Яг нэг караоке төвшөнд тийм ээ. За эсвэл ингийн нэг юу гэдэг дуулах шаардлагатай үед бол иймэрхүү байдлаар ашиглаж болно. За apply хийлээ. Уншиж байна. Зөвхөн эффектээ одоо энэ дуунда идэвхжүүлж өгч байна гэсэн.
Түүн бол зөвхөн сонгоцсон байсан. Одоо apply хийсний дараа хэлбэрсээр өдөрчүүлж өгч байна. За харж байгаа та бүхэн энэ дууны маань харагдах байдал нь арай өөр болж хуурж байгаа гэх чинь. За за одоо ингээл file save as. За тэгээ энэ дотор бол мэдээж хадгалах зам location гэж тий. Location зааж өгөө. За тэгээ location зааж өглөө. Тэгээд MP3. За тэгээд окей дарлаа. Ингээд хадгалагдчихна. Энэ дээр мөн нэрээ сольж болно тийм ээ. За ингээд тоглуулад. За хэдүүлээ энэ дотор. Энэ компьютерийн энэ дотор. За хоёр бүхнүүд инспект толчи. За тэгээд MP3 төлөлтөө. Окей. Yes. За одоо бүгдээ ороод үзье. За батлаг. За downloads видео дотор батлаг хоёр хүүхнүүд инсгээ татсан байна. Тоглуулад үзье. За рүтон. За энэ бол олон байж байна. За бах болсон юм тий. За ингээд өнөөдрийн заах видео маань энэ түрээд өндөрлж байна. Та бүхний хэрэгцээнд багч гисэн хэрэгтэй зүйл болж байгаа гэдэгт итгэлтэй. За тэгээд та бүхэн таалагдж байвал мэдээж subscribe хийгээрэй. Миний channel-ыг дагаарай. За тэгээд миний видеог шууд цаашид үзэж байгаарай гэж хүсье. Анхаарлыг хандуулсны тулд та бүхэнд баярлалаа.